Сайн уу, найзуудаа? Галын аюулаас сэргийлэх зөвлөгөөг хүргэж байна. Сайн уу, найзаараа. Би яагаад өнөөдөр сургуулиа ирээгүй юм? Би өнөөдөр хичээлээ тагалаа. Чи одоо юу нуугаад байгаа? Чи одоо юу нуугаад байгаа? Би одоо гал асаадаг, Тэгээд энэ миний хэдэд гэрэл асаадаг юм байхгүй юу? Тийм үү? Гурвуулаа асаад үзэх үү? Яна гал Тухайлбал бага насны хүүхдээ гал үйлдвэрлэлтэй явж байгааг анхаараарай. Гал гарах маш олон шалтгаан байдаг. Тамхи шүдэнзний галыг ил задгай хаяж болохгүй шүү. Хөдөө орон нутагт аялахдаа ууршилт ихтэй үед ой хээрийн түймэр гарахаас ямагт сэргийлж сэрэмжтэй байх хэрэгтэй шүү. Ой хээрийн бүсэд явж байхдаа асаасан галаа заавал бүрэн гүйцэд унтрааж байгаарай. Хүмүүс бидний санаатай болон санамсаргүй гаргасан үйлдлээс болж ой хээрийн түймэр гарах эрсдэл үүсдэг. Тиймээс томчуудаа хүүхдүүддээ галын аюулын талаар сайн ярьж ойлгуулж байгаарай. Энэ нь таныг, биднийг, байгаль дэлхийгээ галд өртөхөөс сэргийлж байгаа чухал алхам юм шүү.